худалдаа хэрэглэгч нар бол импортын бүтээгдэхүүн нөгөө үйлдвэрлэгчээс бараа бүтээгдэхүүнийг зарах гэж байгаа бараа бүтээгдэхүүн авахтаа хашгийн шаардлага хангасан байх үедгийг зайлшгүй одоо шалгаж авах хэрэгтэй. Тэгээд хэрвээ тэр лангуунаас ч гэдэг юм худалдаа хэрэглэгчээс авсан бараа бүтээгдэхүүн эрсдэлтэй байх юм бол хэрэглэгчдэд тэр шашин шүрчлэлийн бүтээгдэхүүн худалдаалсан байх юм бол тэр лангу түрээсэлж ажиллаж байгаа худалдаа хэрэглэж байгаа хүн хариуцлагын хүлээдэг болчихсон одоо хуулиар нь. Тэрнээс тэр үйлдвэрлэгч ихгүй. Тэгэхээр өөрөө хариуцлага дурахгүй бол нөгөө хүн чинь үйлдвэрлэгчээс импортлогчээс шаардлага хангасан бүтээгдэхүүн авах хэрэгтэй байхгүй. Одоо хууль хэрэгжээд 2 жил болж байгаад энэ талын ойлголт бас манай худалдаа хэрэглэгч нар импортлогч нарт бас төдийлөн одоо бага байна.